Энтэй аймгийнхаа цаг үеийн мэдээллийг өндөрхөн телевизээр өдөр бүрийн 19, 21, 23 цагуудаас хүлээн авч үзээрэй. Төвийн томоохон телевизүүд болох TV9, TV5, Молор, Утаг 21 телевизийн орон нутгадах инфо өндөр хаан телевиз. Бид танд үнэн бодит шуурхай, хүртээмжтэй, тэнцвэртэй бодит мэдээллийг сагалдалгүй газар дээрээс нь хүргэж байна. Бидэнтэй харилцагуудаас 7056 33 37. Сайн бацхан үзэгчдээ шинэ 7 өдрийн мэндийн хүргэе. Ундрахаан мэдээллийн хөтөлбөрийн даваагаргийн дугаарыг хөглөж байна. Та бүхэндээ мэдээг танилцуулъя. Захын хаан хэнтийн уулын аймагт эрүүл мэндийн салбар үүсч хөгжсөний түүх 95 жилийн өнгөрсөн амралтын өдрүүдэд зохион байгуулагдлаа. Тэртээ 1925 онд 2 эсхий гэртээгээр Орос эмчнэртэйгээр эхлэж байсан хаан хэнтийн уулын эрүүл мэндийн салбар хэдийнэ 95 жил болжээ. Энэхүү салбраас 9 гавьяат болон хөрөнгө оруулалт бүтээн байгуулалт төв сүүлийн 4 жилд эрчимтэй хийгдсэн байна. Мэдээллийг хүлээн авч үзээрэй. Хаан хэнтийн уулын аймагт эрүүл мэндийн салбар үүсгэн байгуулагдсны түүх 95 жилийн он баярыг өргөн дэлгэр хэнтийчүүд тэмдэглэн өнгөрүүллээ. Монгол улсын хэмжээнд хамгийн анхны ууган эрүүл мэндийн байгууллага Өндөрхаан хотод байгуулагдаж байсан түүхтэй. 1925 оны 11 дугаар сарын 26-нд буюу 95 жилийн өмнө улсын баг хурлын тогтоолоор ардын эрүүлийг хамгаалах байгууллагыг Хэнтийн аймгийн төв Өндөрхаан уулын хошуунд төвлөрүүлэн анхны тулгын чулуу 2 эсхий гэртээгээр тавигдаж эмийн лам эмч хоёртойгоор баруун эмнэлгийн амарч тасгийн ар хаяанд байгуулагдаж байсан нь 4 аймгийн эмнэлгийн байгууллагын анхны эхсөөр болсон байдаг. Тус хамт олноос улсын хэмжээнд нэр хүндтэй олон 10 гавьяат эмч нар тодорсон билээ. Тухайлбал Монгол улсын хүний гавьяат эмч Цулбуур, Хишгэ, Дөрийн сойрхолд гранд доктор Амбаг зэрэг хэнтийчүүдийн бахархал хүмүүс олон байдаг. Хэнтийн аймгийн эрүүл мэндийн салбарын 95 жилийн настай гэж бодоход энэ 70-80-аад оны үеийн эмчнэр бол хичнээн одоо материалыг баз хангамж тааруухан хүний нөөц дутагдaltaж байсан гэсэн хүчин сэтгэлээрээ энэ эмчийн эмнэлгийн мэрэгжил эзэмсэн бүх ажилчид маань их шоргуу, их дайчин, их эвсэг сайхан ажиллаж байсны хүчиндүүд хүн амынхаа эрүүл мэндийн үзүүлэлтийг өнөөдөр одоо улсынхаа хэмжээнд бас тийм доошоо биш дээшээ чанартай үзүүлж ирсэн ийм сайхан хамт олон донд энэ миний одоо амьдралын маань 40 хэдэн жил өнгөрсөнд би баяртай байдаг юм аа. Ер нь энэ 70-80-аад оны эмчнэр эрүүл мэндийн ажилтнууд бол их хувь заяатай болсод бид нар бол 261 үзсэн. Тэр чүтээ хэл 2-3 төрийн нүүр одоо нийгэм солигдохыг хүртэл үзэж энд одоо өөрсдийнхөө ахмад эмчнэртэйгээ өөрсдийнхөө үе тэнгийнхэнтэй тэгээд цаашлаад бол одоо бидний энэ үйл ажиллагааг нэг залгамж халаа босч түүчээ маань болсон сайхан залуу үетэй ажиллаж байгаа энэ сайхан юмараа бол би байнга бахархаж байдаг. Эрүүл мэндийн газрын удирдлагын доор аймгийн нэгдсэн эмнэлэг, хөдөөгийн нэгдсэн эмнэлэг, уламжлалт ангаах ухаан, хүүхдийн цэргийн засах төв, зоонзын өвчин судлалын төв, 2 сум дундын эмнэлэг, 19 сумын эрүүл мэндийн төв, 4 өрхийн эрүүл мэндийн төв, 23 хувийн эмнэлэг нийт 188 их эмч ажиллаж байна. Тэртех 1925 онд Хаан хэнтийн уулын аймагт эрүүл мэндийн салбарын тулгын чулууг анх 2 гэртээгээр 3 ажилтнтайгаар байгуулагдаж ирсэн бол 28 оноос багамжийн салбарууд байгуулагдаж 50 он гэхэд хүний их эмчийн салбарууд бол байгуулагдсан байна. Одоо аймгийн хэмжээнд 30 төрлийн эрүүл мэндийн байгууллага 78 хувийн хвшлийн эрүүл мэндийн байгууллагуудад 1054 эмч эмнэлгийн ажилтан ажиллаж амжилт бүтээлээр дүүрэн ажиллаж байна. Бид бүхний бахархан дуурайх эмчнараас Монгол улсын хүний гавьяат эмч 9 төрж төрийн одон медалаар олон эмч мэрэгчлэтнүүд маань шагнагдаж амжилт бүтээлээр дүүрэн байна. Аян баярыг тохиолдуулан энэ салбарт үнэт капитал болон ажиллаж байгаа эмч нарыг төрөндөө Алтангад содон болон хөдөлмөрийн хүндэт медаль, эрүүл мэндийн яамны хүндэт жуух, эрүүлийг хамгаалахын тэргүүний ажилтан Хэнтийн аймгийн хүндэт тэмдгээр тус шагнаж урамшууллаа. Миний одоо шагнал бол манай хамт олонны шагнал одоо надад итгэл хүлээлгэж хийсэн бүтээсэн зүйлийг маань ийм хөндрөөр үнэлж шагнал өгсөнд бол тул их баяртай байна. Ингээд цаашдаа одоо эрүүл мэндийн салбарынхаа түүхийг бүтээлцэхээр ингээд зориг шолоодан итгэл төгс салхнаа. За энэ эрүүл мэндийн салбар гэдэг бол хүн ардынхаа төлөө нойр хоолгүй гэр орон ар гэрээ мартан явж одоо хүний амнаас
амь насын төлөө явдаг ийм их онцлогтой ийм хүндтэй албан үүрэгтэй ажил. Би энд одоо совилогч болсон энэ хүсэл эрмэлзэлдээ бол маш их баяртай байдаг. Тэгээ энэ хүсэл эрмэлзэлд миний ажлын одоо өндрөөл үнэлж өнөөдөр одоо төрийн дээд чагнал алтан гац зоодон авсандаа маш их баяртай байна. Миний мэрэгжлүүдэд би мэрэгчлэрээ бахархдаг. Би чинь 19 настайгаас эхлээд их баригч мэрэгчлийг эзэмшээд тэгээд мэрэгчлээ дэвшлүүлж чад ихэмж болсон байгаа. Одоо миний их баригч байхаас эхсүүлээд одоо хүртэл их барьж авсан хүүхдийн тоо энэ 3000 орчим хүүхдүүдийг их барьж авсан байгаа. Тэгээд айл гэрт бүрт аз жаргалыг бэлгэлдэг миний мэрэгчлүүдүүд үнэхээр сайхан мэрэгчл. Эрүүл мэндийн салбарт сүүлийн 4 жилийн хугацаанд улсын болон орон нутгийн төсөв, олон улсын зээл тусламжаар 21.3 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийгдсэн бөгөөд нэгдсэн эмнэлгийн шинэ барилгыг ашиглалтанд оруулж 6 барилгын өргөтгөл, 17 барилгын засвар хийгдэж, 29 эрүүл мэндийн байгууллагыг нийт 949.1 сая төгрөгийн 32 автомашин, 8 мотоциклоор 400 гаруй нэр төрлийн 3.1 тэрбум төгрөгийн эмнэлгийн тоног төхөөрөмжөөр хангаж, компьютер томограф, тархины цахилгаан бичлэг, нярайн түнхний эхо харах, мобайл технологи зэргийг нэвтрүүлж тусламж үйлчилгээгээ өргөжүүлсэн байна. Ундрахаан мэдээлэл хөтөлбөр өргөжлөх хурж байна. Дараагийн мэдээнд харлаанд болно. За Хинтээ аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал Хэрлэн голын сав газрын захиргаа болон гүндүү гаруулын хит хамтран Хэрлэн голыг дахих үйл ажиллагааг зохион байгууллаа. За 2016 онд усны аж ахуйн 60 жилийн огоор тус одоо Хэрлэн голыг тахижсэн бол за түүний дараа 4 жилийн дараа дахин тахисан байна. За өнөөдөр бид нар хатан Хэрлэн ижээгээ дахих энэ одоо ёслолын ажиллагаа болж байна. Тэгээд иргэдийн төлөөллийн байгууллага, нутгийн өрөөдөр тусны байгууллагын ажлыг аваад хамгийн одоо анхны маань ажил ийм одоо бэлэг тэмдэглэлтэй сайхан ажиллаар эхэлж байна. Өнөөдөр бид бүхэн бас нутгийнхаа ард иргэдийн ажил амьдралыг сайхан байхын тухайд уул усандаа даатгах ийм одоо үйл ажиллагааг зохион байгуулж байна. Энэ үйл ажиллагаа маань бол одоо 2016 онд хамгийн анх одоо санаачилж анх одоо усны аж ахуй манай ахмадууд санаачилж анх удаа хийжсэн. Тэгээ өнөөдөр бол 2 удаагаа хийж байна. Ингээд уг нь бол одоо өмнө анхнах га бодох юм бол өнөөдөр бас ингээд олон байгаль орчны чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг маш олон одоо 10-аад төрийн болон төрийн бус байгууллагуудын төлөөлөлд бас өнөөдөр ингээд ирсэн байж байна. Тэгээ мөн одоо аймгийн иргэдийн хурал засаг даргын хамгийн газар, Хэрлэн сумын хамгийн газар, за мөн одоо гүнд гаргалын хийдийнхэн маань гэдэг ингээд маш олон одоо хүрээгээ өмнөхөөс ингээд тэлээ явж байгаа. Ер нь бол одоо гол усаа байгаль дэлхийгээ хамгаалах талаар бол Монгол Улсын засгийн газрын мөрийн хөтөлбөртөж байдаг, мөн аймгийн одоо мөрийн хөтөлбөртөж одоо ялгаагүй тусгагдсан байдаг. Үндэсний хөтөлбөр хүртэл ингээ хэрэгжиж байгаа. Тийм учраас бид нар одоо өнөөдөр энэ өөрсдөө энэ Монгол өвөг эцэс уламжлагдж ирсэн энэ одоо өв соёлыг хадгалж үлдэх, мөн одоо цаашлаад гол усаа хэрхэн хамгаалах уу, яаж одоо хамгаалж явах уу, дахиж шүтэх үү гэдэг энэ асуудлыг хойч үедээ залуу үедээ бас өвлүүлэх энэ бол одоо маш том соёл юм байна. Намрын адаг сар, нохой сарын шинийн 13-ны бэлэг цай өдөр цусын бололтой энэ өдрийн манай Ундрахаан хотын сайхан Хэрлэн голынхаа хатан Хэрлэн голынхаа тахилгыг зохион байгуулж байна. За энэ хатан Хэрлэн голын тахилгыг зохион байгуулахад манай аймгийн эдийн засгийн шугуулаас борлонгаар хэлж байгаа. Хот манай байгаль орчны чиглэлээр ажилладаг төрийн бус байгууллагууд нутгийн зан олон хөрсөн ирсэн сайхан өргөн дэтгэр болж байна. Энэ бол одоо энэ Хэрлэн голын тахилгыг маань анх 2016 онд манай усны салбарын ахмадууд энэ газрыг бидэд хооблож анх Хэрлэн голын тахилгыг 2016 онд зохион байгуулж ирсэн. За үүнээс хойш бас 3-4 жил бас энэ ажиллагаа маань арга хэмжээ жоохон завсардсан. За энэ маань завсардсанаас гадна бас бидэд бас яг энэ манай Хэрлэн голын тахилгыг бол сав газрын зэрхаанаас анх санаачлаад бас юм Хинтээ аймгийн Баян сумын Хөшөө бурус гэдэг газар, доорнууд Хинтээ Сүхбаатарын аймгийн яг ийм зааг газар юм Хөшөө бурус гэдэг газрыг өсгөлийн бас 2 жил зохион байгуулад байгаа. Тэгэхээр яг энэ манай Ундрахаан хот дээр энэ Хэрлэн голын тахилгыг дахин эргээс сэргээж ингэж
зан үүдийг сэргээсдэр залуу үеийн үед маань тий гол усаа хайрлан хамгаалах энэ сэтгэлгээг битэд ирээдүйн хойч залуу үеүүдэд өвлүүлэх гол устгаа зүү зөкстэй харьцах энэ бол ардаас уламжиж ирсэн ясан шиг сэргээх зэрэгцээр энийг бол битэд зохион байгуулж байгаа. За энэ Эрдэнэ голын тахилгатай холбоотой бол засгийн газрын мөрөө хөтөлбөр, ус үндэсний хөтөлбөр гэдэг Эрдэнэ голын сагуулрын менежментийн төлөвлөгөөнд хүртэл суугдсан байдаг юм. Ажил учраас энийг бол битэд бодлоготойгоор ингэ зохион байгуулж байгаа. Өнөрхөн хотын суурин газрын ойролцоох гэдэг маш их хог хаягдл хайдаг байсан. Сүүлийн 2-3 жилийн дотор бид нэг голынхан гэсэн хөдөлгөөн өрнүүлээд хоггүй хэрлэн гол гэсэн ийм аяныг бол аймгийнхаа хэмжээнд маш амжилттай зохион байгуулж байгаа. За энэнийхээ өөрийн тус энэ албан байгууллагууд маань бүх нийтийн цэвэрлэгийг ингээд хавар намгартай ингээд зохион байгуулж байгаа. Энэний үр дүнд одоо сүүлийн жилүүд энэ одоо Эрдэнэ голын мөн нэр дээр хог хаягдах нь бол хайцангуй байгуулж байгаа. Тэгэхээр энэ бол одоо та бүхэнд хамтарч одоо ингээд хийж байгаагийн ажлын маань үр дүн бахаа гэж бодож байна. Тэгэхээр энэнийг минь дагаад манай ард ирэх маань ч гэсэн бас дагаад гол устгаа зүү зөкстэй харьцах юм зөв дадал хөвшиж сууж байгаа гэж бодож байгаа харагдаж байна юм хэвээр. Эрдэнэ голыг анх усны 150 жилээр тагсан. Тэгээд тэрнээс хойш одоо үеийн уламжлалтад ингээд төрөлс гарганы байгууллага хүртэл ингэж тагж бод бидний ойлтой ингээд Эрдэнэ голоо дахиад ишээсээ голоо хайрлаж хамгаалаа явуулж байгаа л гэж одоо хүмүүстэй хүсэж байна дээ. Би одоо ингээд гол руу яваад 3 жил болж байгаа. Нэг 10-аад үе явдлаа. Тэгээд энэ нэг хонцлуудын хайсан хомогийг нэг тэрвэрлж өглөө нэг өөрийнхөө эрүүл мэндийг бодож өглөөдөө явдаг юм аах нь. Яг 3 жил болж байна. Тэгээд одоо энэ сайхан ээжигээ өршөөл бид нар чинь буйнд явж байгаа усуу да. За тэгээд өдөө зэрэгтэйгээ явж яана гэж бодож байна даа. Тэгээ энийг л хайрлаж яваарай л гэж хэлээд байгаа өнөөс шоолж. Тэглгүй яг одоо үлдэж байгаа маань тэгэл энэ хэрлэн сайхан ээжигээл хамгаалж харгуулж ижил бидэд нэг үр хөөгд маань та нар чинь сайхан устай голтой явна шүү дээ. Дараагийн мэдээ. За Дэлхийн зүүн Монгол олон улсын байгууллагын бороондор 2 хөгжлийн хөтөлбөрөөс төгсөлтийн аргачлал төслийг Хэрлэн суманд 3 жилийн турш амжилттай зохион байгуулагдлаа. За энэхүү төсөлд 15 өрх хамтрагдсан бөгөөд үр шимийг нь хүртсэн иргэд тайлан мэдээгээ тавьсан байна. За манай төрийн бус нь олон улсын байгууллагууд болохоор мөн одоо төрийн хийх ёстой ажлыг бас тодорхой хэмжээгээр одоо хөнгөлж их одоо сайхан арга хэмжээнд зохион байгуулж байна. Би энэ төгслийн аргачлалыг бол өөрөө 2018 онд хамгийн дараа багтаа энэ дэлхийн зөнгийн хүмүүс саналаа тавиад засаг дарга тавиад эхлүүлж ирсэн. Би тэгэхэд одоо та бүхэн зарим намайг таньж байгаа. Тэр үед бол яаж хийсэн бэхээр баг багаас 2 өрхийг сонгож шалгаруулж аваад тэгээд энэ дээр энэ 2 жилийн хугацаанд бол олон ажлуудыг хийсэн. Өрхийн орлогыг нэмэгдүүлэх тал дээр санхүүгийн дэмжлэг үзүүлсэн. Эд материалын дэмжлэг үзүүлсэн. Олон сургалтуудыг одоо зохион байгуулсан.
Тийм ээ. Бид бүгд одоо бүгд нь одоо сургууль зохион байгуулсан шүү дээ. Та нар өрхөө орлогоо нэмэгдүүлэхийн тулд ямар одоо төлөвлөгөө гаргаж явах уу гэдэг төлөвлөгөө хүртэл гаргаж авсан тийм. Ийм сайхан төсөл байгаа шүү. Тэгээд ийм сайхан төсөлд хамрагдсан та бүхнээс бид өвдгийн зүгээс талархаж байгаа. Тэгэхээр манай одоо Чингис Эрдэнэ сумын иргэд бол бас их ойлгох хэрэгтэй. Ийм сайхан хүн юм хийгээд өгөө гэж яагаад оролцоо юмудаа сайн идэвхжүүлэх хэрэгтэй. Санаачлаг юмудаа сайхан одоо өөрсдөө хандлага юмудаа өөрчлөх ёстой гэж ингэж бодож байгаа. Тэгээд дараагийн одоо юмудаа бид нар бас дахиж хамтарч ажилланаа гэдэг. За энэ 18-аас 20 онд одоо энэ төсөл дээр энэ төсөлтийн аргачлалаар сонгогдоод ингээд одоо сонгогдсон бүх одоо өрхүүддээ бас баярсан талархлаа илэрхийлье. Та бүхэн одоо бас сайн ажилласан. Одоо нийс бүтээсэн юмудаа тавьсан байна. Та бүхэн одоо цаашдаа ажил амьдралд хамгийн сайн бүхнийг одоо Чингис хотын удирдлагуудынхаа өмнөөс өссөн өрөө мөн одоо дэлхийн зөнгийн одоо дараагаар одоо түүний одоо хамт олонд бас Чингис хотын захирагч хурлын дарганы нэрээр бас баярсан талархснаа илэрхийлье. Тэгээд энэ юмыг үргэлжлүүлээ сайхан аваад явах хэрэгтэй шүү гэж бодож байна. Тэгээд дараагийн төсөл юмнууд бид хичээсэд 18 он надтай холбогдсон их цөөхөн. Дараагийн юм дээр нэг сум авчих хэрэгтэй байхгүй юу? Олон хөдөлгөөн юмнууд байгаа шүү дээ. Тийм учраас энэ дээр одоо багаараа дамжуулаад, багийн дараа олон нийтээрээ дамжуулаад, сумтайгаа сайн холбоотой нэгдэлтэй ингэж их холбоотой ажиллахыг бас та бүхнээс хүсье. Хэдий аймгийн засаг даргын тамгын газар, засаг дарга, за хөтөлбөр халамжуулалтын газар гэдэг тийм Хэрлэн сумын засаг даргын тамгын газар гэдэг энэ байгууллагуудын бас ингээ хамтын ажиллагаа байгаа. Хэрлэн сумын засаг даргатай бүр ингээд айл болгоноор хариуцлагатай байдлыг гэрээ хийж ирсэн хүртэл байгаа. Тийм ээ. Энэ бол бид нар нэг 3 жилийн хөтөлбөрийн үр шим байгаа байхгүй. 18 оны санхүүгийн жил 10 сараас эхлээд өрхүүдээ сонгоод яваад бүх хүмүүс одоо олон төрлийн сургалт санхүүгийн сургалт хөрвөлтийн бүлэгттэй за мэрэгжил олгох сургалт бол бүгд чадамжийн гэрчлэгээтэй тийм сургалтууд руу хамрагдаж тэгээд зах зээл дээр дадлага туршлага судлах аялалд хамрагдаад за нэг айл хамгийн багадаа $800 тийм тоног төхөөрөмжийн дэмжлэг рүү хамрагдсан байгаа. Их олон чиглэлүүд сонгосон өрх болон өрхөө өгчний төлөвлөгөө батлуулсан гэдэг их олон ажлыг бид нар ингээд энэ хугацаанд хийж гүйцэтгэсэн байгаа. Тэгээ өнөөдрийн төгсөлтийн аргачлал хийс төгсөлтийн баярыг бид нар хийснээр цаашдаа ингээд үйл ажиллагаагаа тогтвортой өөрсдөө ингээд бүлгийн болон өрхийнхөө төвшөнд авч явж тийм ээ. Ингээ үргэлжлүүлэг орлого нэмэгдэх үйл ажиллагаагаа хийгээсэй гэсэн ийм зорилгоор бид нар өгж байгаа. Тэгээ цаашдаа бол ингээд бие дааж ингээ ажиллах тийм цаг хугацаа ирж байна. Саяны гэсэн орон нутгийн удирдлага тийм орон нутгийн тэр санхүүгийн байгууллагууд бусад төсөл хөтөлбөр үйл ажиллагаанууд руу илүү их хамрагдаж ингэж ер нь тогтвортой авч явах нэ тийм энэ нэгэ төгсөөд үйл ажиллагаа ингээд нэг жилийн дараа багц болчихгүй тийм ээ. Ер нь ингээд тогтвортой яваасаа гэдэг л гол зорилго бид нарт байгаамаа. Хинтийн аймгийн хэмжээнд 198 өрх байгаа төгсөлтийн аргачлал руу орсон. Тэр 108 өрхийн 81 өрх нь одоо ингээд төгсөлтөө хийж байгаа. За энэ дээр бид нар 10 гаруй чиглэл байгаа. Оюутал, ногоо, мужаа гэх чиглэлүүд байгаа да. Үйлчилгээний чиглэлүүд байгаа. Бичгэргийн худалдаа, хүнсний худалдаа гэдэг юм чиглэлүүд байгаа. Энэ чиглэл манай аж ахуйн чиглэлээр ч гэсэн бас үйл ажиллагаа өрхийн төлөвлөгөө боловсруулсан айлууд байгаа. Тэгэхээр энэ айлуудаа бид нараас одоо ирэх онд 21 онд бид 41 айл Хэрлэн суманд төгсөлт хийн тийм ээ. Тэр айлуудыг бид нар бас ингээд тэр айлуудаа үлгэр жишээ болоод та хэд манаас ингээд анхдагч болж байгаа наа. Тэгэд өмнө нь бол энэ төгсөлтийн аргачлал хөтөлбөр ер нь хэрэгжиж байгаагүй шүү дээ манай аймаг тийм ээ. Тэгэхээр бас та хэд манаас анхдагчд болж байгаа. Тэгээ бүгдээр бас ингээд төгсөлтөө хийгээд амжилттай өдний хүртэл яваад ирээд гэсэн бүгдээр бас баяр хүргэе гэж. Ихэм сурж мэдлээ ер нь энэ гоё тасалд хамрагсандаа баяртай байна. Одоо тийм төмөрийн хөдлөлөөр богоон чиг одоо илүү ингэ төмөрөл юм байна тийм. Явуулын сууц. Ерөнхийд хэрэгцээ үлэгчтэй манай хинтгээс адны Сүхбаатар дарамтлал бүр одоо малчид төмөрөл санаж харин тийм гэр орон гэхгүй нэг ганц үй тийм усаач нүү цохот амартай хэлсэн. Тэр одоо богод агнэрийн аппарат одоо тийм юмар харсан. Цаашдын зорилго нь одоо өгшөө олныг л хийх зорилготой шээ. Нэг байгаа чиг өнцөр хэлэх юм байна. 12-аас 10 орон зэрэг. Эрэлт хэрэгцээ байгаа юм чинь нэг хэрэгцээ. Тий байгаа. Гэтэл бас хийж байгаа усаад л аюул их байна. Тэн дундаас ялгарч хийхгүй тийм бас харагдахгүй ш.
Ер нь хөдөлмөрөөр тэгэл амьдрал цагаан болно гэж хэлдэг. Би л өөр юм хэм ойдгүй байсан хамда. Тэгээд энэ төслийн ажилд ороод ажлын сургалтанд сураад одоо ажилчин болоод ажиллаж байна. Одоо л ажил хөдөлмөрөөр эхлээд явж байгаа. Айдлаараа би тэгээд бас нэг яг энэ 2018 оны төслийн аргачлалт бол яг ойдлын чиглэлээр төсөл бичсэн надаас өөр байдаггүй. Би ганцаараа яг бусад 19 оныхан өдөр бол олуулаа учраас бүлэг болоод хамтраад ажиллах боломжтой. Тэгээ би нөгөө яг ганцаараа болохоор ямар ч юм боломж байдаггүй. Тэгээд өөр аялалчтай хамтраад бүлэг болцсон. Тэгээд цааш ер нь улам л өргөжөнд хэлэндээ. Унтраан мэдээллийн хөтөлбөрийн даваа гарагийн дугаар энэ түрүүд өндөрлөж байна. Лав гарагийн мэдээллийн хөтөлбөрөөр эргэн ус садар баяртай Унтраан телевизийн эфирийг та бүхэн дэдэш 916, Юни 955, холбооны кабелийн 86, Тонстемийн 16 дахь сугаар тус хүлээн авч үзэх боломжтой. Хэнти аймгийнхаа цаг үеийн мэдээллийг Унтраан телевизээр өдөр бүрийн 19, 21, 23 цагуудаас хүлээн авч үзээрэй. Төвийн томоохон телевизүүд болох TV9, TV5, Молор, Утаг 21 телевизийн орон нутгадх инфо өндөр хаан телевиз. Бид танд үнэн бодит, шуурхай, хүртээмжтэй, тэнцвэртэй бодит мэдээллийг цаг алдалгүй газар дээрээс нь хүргэж байна. Бидэнтэй харилцагуудаас 7056 33 97